Шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа эмэгтэйчүүдийн хорих 407 дугаар ангийн тоо бүртгэлийн албаар уламжлан нийслэлийн прокурорын газрын дарагт үсэд гаргах нь 2017 оны 7 дугаар сарын 4. Төмөргүр давхтаа Ялтан чимгээр би 2016 оны 12 дугаар сарын 27-ны өдөр хилцэгдэн Эрүүгийн хуулийн тусгай ангийн 21-р зүйлийн 91-ийн 2 цаасны дагуу зүйлчлэгдэн Сүхбаатар дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны шүүхээс 24 жилийн чангаал шийдвүүлсэн. Ялтан чимгээ миний холбогдсон үг хэрэг толбогдолтой. Хамтран оролцогч байсан ба энэ хэргийг захиалсан гэгдэж яллагдагчаар шалгагдаж байсан эдгээр хүмүүсийг дахин шалгуулах хүсэлтэй байна. Ялтан чимгээ би өмнө нь анхан шатны мөртөн байцаалтанд яллагдагчаар өгсөн мэдүүлгээс татгалзаж, эрүүгийн хуулийн тусгай ангийн дагуу өөр тохирсон зүйлчлэр зүйлчлүүлж, үг хэргийг үнэн зөвөр шалгуулж, хамтран оролцогч, захиалагч гих гурван холбогдогч нарыг дахин шалгуулах хүсэлтэй байна. Иймд Ялтан чимгээ надад холбогдох хавтаст хэргийг анхан шатны мөрдөн байцаалт руу буцааж өгч, үнэн зөвөр шийдэж өгөхийг эрхэм прокуророос хүсэж байна. Үсэд гаргасан Ялтан чимгээ. Яг энэ мэдээлэл хүсэлтийг гаргахсны үндсэндээ зэрэгцээд буюу түүний дараахнаас хэвэл мэдээлэл эргэслээр тодорхой хүмүүсийн мэдээлэлүүд гарч ирсэн. За. Энэ хэрэг зохиомжтой хэрэг хэлсдүүлж гин гэж. Олон улсын парламентын холбоо ийм зохиомжтой хэргийг шалгахаар ирж байна гэж интернетээр бусад мэдээлэл эргэслээр мэдээ тавьчихсан. 7 сарын 8-ны өдөр чимгээгийн хар гэрийнхэн шүүх шийдвэр гаргасан бүртгэлээр 7 сарын 8-ны өдөр чимгээгийн хар гэрийнхэн чимгээтэй очиж төр уулзалт хийсэн. За. Үүний дараа прокурор дээр ирсэн бичиг мөрдөх албараа очиад мөрдөн байцаагч чимгээс очиад байцаалт авахд ярих зүйл болчихсон байсан. Өөрөөр хэлбэл чимгээ ийм хүсэлт гаргачаад дараа нь 3 хоногийн дараа энэ 7 сарын 4-ний бичиг байна. Тийм 7 сарын 8 гэхэд бол хар гэрийнхэн уулзалт хийсэн. Тэрний дараа мөрдөгч очихгүй. А ингээд чимгээ бол надад ярих зүйл байхгүй гэдэг тайлбар хэлээс очсон. Энэ бол хэрэг хэнэн сэдвэрлэх ажлын саад учруулж байгаа хууль бус үйлдэл.